Соёлын өвийг сэргээн өвлүүлэгч Unitel Group үзүүлж байна. Монгол дуу 4К төсөл. Hero Entertainment, Unitel Group хамтран ирээдүй хойч үедээ хуучны болон орчин цагийн сэтгэл хоногшсон 100 дууг өвлүүлэн үлдээж байна. 0.13 дугаар ангид одоо хуучин 5 дугаар армид алба хааж байгаад, тэгээд тэнд би ирж одоо армийн драмын театр гэдэг дээр одоо залуучуудын 18 дугаар хурал мурал гээл тэр гэх юм болдог байсан. Тэрэнд одоо концертод оролцож байгаад анх би энэ дууг дуулсан юм байна. Тэгээд энэ дууг улс төрийн тэмцээн шүлгийг бичсэн дуу байгаа. Тэгээд энийг чинь дуулаад Монголын радиод анх 89 онд бичүүлсэн юм. 89 онд бичүүлэхэд одоо урлагийн гавь зүтгэлтэн Хаянхярваа эгч гээд Монголын радиогийн фондонд за дуулуулах гэж 7 хоносон доо. Тэгээд 7 хоног энэ дууг бичээд болдгоо, нөгөө нэг би чинь нөгөө Увс аймгаас цэрэгт татагдсан, одоо нөгөө хүмүүн байгаль хоёр ижилсээд гээд одоо эхэлдэг. Дууг чинь аваачаад көмүүн гэчээд болдгоо. Тэгээд нөгөө хүн энэ одоо болиоч хийж болов хүү, энэ одоо хаанаас юу аваад ирсэн юм бэ, хазгай хэлтэй гээд ингээд арай гэж нэг хүмүүн байгаль хоёр гэж дуулаад 90 онд цэргээс татагдаад үлгэрийн дал танхим гэж, үлгэрийн далай чуулга гэж. Тэнд ороод анх морин хуруу уралдаанд одоо үзэгчдийн тэргүүн шагнал хүртэж. Тэгээд хүмүүсийн нандар сархан дуу маань ингэж гарч ирсэн юм түүхтэй. Ухаантайхан.